жаа байх юм бэ гэдэг. А энэ нөгөө хамгаалт тэмдэг рүү доктороо GPS сигналууд нь өшөө сайжирч гэдэг. Жижиг бууруулах зорилтын үрэнд бол нийт томоохон бүтээн байгуулалтаа ажил явуулж байгаа та хүмүүс ч байгаа. Тухайлх юм бол бид нар Яармгийн гүр, Баян зүрхний гүр, Замын цагатайгийн гүрэн гарц, Автозамын төвжил гэдэг дэлхийн бүх хотуудд тулгарч ирсэн энэ одоо бэрхшээлтэй бол тулгарч байгаа. Тэгээ нэг шийдэж исэн маш олон төрлийн гарц өдр. Энэ нэг нь бол мэдээж одоо бид дэлхийн хотуудтай адилхан давхар зам, уулзруудыг солилцоулах гэдэг олон ажлууд хийх хэрэгтэй. Энэ ажил маань бол энэ жил бүтээн байгуулалтын өрнөд одоо оны эцэс 2019 оны 3 дугаар удирдлагт гэхэд бол ихэнх ашиглалтанд орно. За энэ бол нэлээд одоо томоохон ажил байгаа. За 2 дугаар бидний төвлөрийг сарлах үүднээс Улаанбаатар хот бол нэг төвтэй хот байгаа. Зөвхөн одоо баг тойрог үүсэн төвтэй. Тэгээд бидний 2020 он хүртэл Улаанбаатар хотын ерөнхий төлөвийн дагуу бол Улаанбаатар 2 төвтэй болох ёстой. Тэрийн нэг нь бол манай Яармаг төв байгаа. А 8 дэд төвтэй болох ёстой. Тэр жишээлбэл бол Баян Өвшүү, Сэлэл, Сонсголон, Амглан гэдэг ч юм уу юм 8 дэд төвтэй болох ёстой. Ингэснээр Улаанбаатар төвлөрсөн хүн одоо баг тойрогт орж иж төрийн үйлчлэгээ авдаг юм уу энд одоо театр кино үздэг биш тэр төвүүд дээрээ бүх төрийн болон соёлын үйлчлэгээ авдаг тэр болцоо бүрдүүлдэг гэж энэ үднээс бид тэр Монгол улсын түүхэнд анх удаа бол энэ төвлөрийн сарлахуудаас нийслэл хот өөр алхам хийж байгаа энэ бол нийслэлийн төр захааны байгууллага бид 2019 онд багтаж хотын төвөөс гарч Яармаг төв рүү нүүх ажил байгаа энэний бүтээн байгуулалтын ажил хэрэгтэй өөр жаг таахнууд нь хийж ирсэн за мэдээж хотын төвжирлийг бууруулах ажлын нэг нь бол энэ автомашин биш бусад тээврийн хэрэгслийг ялангуяа эко ийм тээврийн хэрэгслийг сонгох ажил байгаа. Тэгээ бид хөө өнгөрсөн зам бол U-bike гэдэг төсөл хэрэгжүүлсэн. Та хүмүүс жаа ганаа гамба. Тэгээ бид энэ төслийг хэрэгжүүлээ зүгээр нэг одоо тендер зарлаад гаднаас байхын дугаан хацраа хэрэгжүүлэх биш. Дотоодынхоо залуучуудын үүсэл маншлыг дэмжиж, бизнесийг дэмжиж гэсэн үгнээс бид нэр одоо 3 компани түншлэлийг бол шалгаруулад дотоодоо өөрсдөө өдрүүлж байгаа дагуу. Тэгээд маш инновац шинэлэг байдал одоо үсэн ийм дууны үйлчлэгийг бол хэрэгжүүлсэн. Тэгээ өнгөрсөн зам бол энэ дуу маань хэдийгээр анх удаа байсан боловч маш удаа залуучдад хэрэглэх туфтаа ийм зүйл болсон. Тэгээ бид нар энэ хүрээндээ бол U-bike төсөл маань нэлээд амжилттай хэрэгжээ. Бид нар дөнгөс 100 дугаар бол эхлүүлсэн байгаа. Эргэжлүүд бол дугуйхаа улам олон болгож дугуйныхаа зогсоолыг бид нар Jizitico компанитай хамтраад бүр дугуйныхаа зогсоолыг илүү орчин үеийн болох талаар бас Эрхүү төслийн 2 дугаар руу шатгалах U-scooter гэсэн үйлчлэгийг бол ингээд 2019 оны 5 сараас эхэлж хэрэгжүүлээ гэж үзэж байгаа. Өнөөдөр ихний загвар нь одоо энд ирсэн байж гэн. Тэгээ энэ загварыг бол тав хүмүүс манаас одоо гадаа талбай дээр гадаа унж үзэж болно. Хавлийнхан хүмүүс сурчласаа гэж бодож байна. Тэгээ U-scooter нь бол бүхэлдээ 100% цахилгаан дижилтэй. Тийм апэр төрөөсөө үйлчлэгийг хийж болохоор ийм үйлчлэгээ байгаа. Энэ бол одоо дэлхийн томоохон хотууд одоо дөнгөж хөтрүүлж эхэлж байгаа. Тэгээд бид нар Улаанбаатар хот гэсэн бас дэлхийн том хотуудын хөгжил, инновацлог зүйлээс бол хоцрох учиргүй тийм байна. Энэ төслийг бол бид нар одоо эргэжүүлэх гэж үзэж байгаа. Юу эсвэл төсөл нь 100% байгаль орчин дээлтэй, цахилгаан шийдэлтэй юм технологи ашигласан юм төсөл байгаа. Нэг цэнгэлтээр 20-30 км замыг туулах чадвартай, 25 км цаг хурдлах чадалтай. Одоо ийм бүгөө мэ төрөөсөн дугуй үйлчлэгээд айдлах бас энэ аппликейшн ашиглан үйлчлэгээ хэлбэр авах одоо юм бололцоотой болно гэж бид хөөцж байгаа. За ер нь бол манай U-bike төсөл маань бол төр хувийн хэвшил түншлэл хэлбэр явуулсан. U-scooter төсөл гэсэн арга авахгүй энэ чиглэлээр бол явах учиртай. Тэгээ манай залуучуудын манай нийслэл хатын маань иргэдийн маань оршин суугчдын маань хэрэглэх тартай юм сайхан эко юм унаа болно гэдэг тул би итгэлтэй байна. Амьдрал гэдэг нь ингээд юу вэ? Загварууд бол бас бид нар өмнө хийжсэн бас нэлээ олон жил. Эхний заг тэрэн дээрээсээ үүсэж ш тооцоо гарна. Яг нь дугуйнаас тагаарсан бол тий цагаар. Цагаар төлөсөн. Тэгээд хөрх хурдан явах 25. Тий хамгийн тал бол центр бол тий яг нэг дугуйн замаар явах бол яг боломж юм байна. Энд дараа юу вэ? Тий таа тий. Юу нэг замаа өөрөөр дүрүүлээс нөгөө энэ машин хамаагүй сүлжжээ. Дугуйтан дөрөв хамаагүй гэсэн ч бодох. Тэгэхээр энэ сургалт зохион байгуулах хэрэгтэй. Хаанч жоохон. Яг л хитрүүлжтэйгээ одоо амтлаар айдаа Эхлээд нөгөө эн чинь одоо эхний загвар гараад за яг хөгжүүлэлтүүд нь хэвдээд яг эцсийн загвар гарсны дараа бид нар яг өөрийнх нь нүртг гарна. Тэгээд төрөөс нь гаргал ямар нүртгтэй байх вэ гэд нь бол
тухай үедээ нэг эх жилийн 94 5 сараас эхлэн тэр үедээ өнө бодогдож гарч байгаа. А гол нь бол энэ чинь нөгөө бид нар энэ чээ заяг манай Улаанбаатарын нөхцөл манай зам дээр явж болохоор тэгээд одоо нөгөө U-bike хэрэгжүүлсэнс бид нар ер нь хүмүүс хаанаас хаашаа унж ийн ер нь аль хавцаа нөгөө бүлдрэл юутай ихтэй байна аль хавд илүү түлхүү байрлах уу гэдэг бас юмуд нэлээд юмуд яач. Яг хөө бид нар энэ U-bike гэдэг юм уу U-scooters аль аль нь ер нь маа шинэ үйлчлэл тэгээд биднээсээ хувьд ч гэсэн яг дугуй хийжсэн болохоос яг түрээсэлчсэн төв тийм туршлага бол байхгүй. А манай үйлчлэгийн юм дээр бол мэдээж хэрэг сайжруулах юм алдаатай юм зөндөө байгаа. Бид нар аль болохоор баг багаар биднээсээ засаад сайжруулад явчаа. А GPS-ний хувьд бол мэдээж хэрэг GPS тавигдана. Дугууны GPS-ндэр бол бид нар энэ жил энэ өвөл GPS-ныхаа наривчлалыг сайжруулж байгаа. Одоо бол гэж мас нэг юм тодорхой хэмжээний алдаатай байгаа даа. Тэгэхээр алдаагаа багасгах тийм ажлууд бас хийгдэж байгаа.